Эрхэм хүндэт Улсын хурлын дарга гишүүд ээ, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Өнөөдөр Монгол улсын ирээдүй болсон хүүхэд залуучуудын эрүүл мэнд, аюулгүй байдлыг хамгаалах асуудлын хүрээнд боловсруулсан сургуулийн орчны эрүүл мэнд, аюулгүй байдлын тухай хуулийн төслийг танилцуулж байна. Уг хуулийн төслийн бодлогын зорилттой уялдсан байдлыг авч үзэхэд Монгол улс 2050 он гэхэд эрүүл насжилтаар бүс нутагтаа тэргүүлэх 10 улсын нэг болох зорилтыг дэвшүүлсэн. Энэ зорилгод хүрэхийн тулд бид иргэдийнхээ эрүүл насжилтыг дор хаяж 6 насаар нэмэгдүүлэх шаардлагатай. Энэ зорилгын суурь нь хүүхэд нас юм аа. Монгол Улсын үндсэн хуулийн 16 дугаар зүйлд эрүүл аюулгүй орчинд амьдрах, эрүүл мэндээ хамгаалуулах, сурч боловсрох эрхийг баталгаажуулсан. Гэвч бодит байдал дээр эдгээр эрхүүд сургуулийн орчинд бүрэн хангагдаж чадахгүй байна. Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлогод эрүүл зөв дадалтай иргэнийг багаас нь төлөвшүүлэх гэж тодорхой заасан. Иймд сургууль бол зөвхөн мэдлэг олгох газар бус, эрүүл амьдралын хэв маяг, аюулгүй зан үйл төлөвшүүлэх үндсэн орчин байх ёстой. Өнөөгийн бодит нөхцөл байдлыг авч үзэхэд Монгол улсад нийт 1.3 сая орчим хүүхэд багачууд амьдарч байгаа нийт хүн амын 36.2%-ийг эзэлж байна. Үүнээс 2025-аас 26 оны хичээлийн жилд 820 орчим мянган хүүхэд ерөнхий боловсролын сургуульд суралцаж байгааг үндэсний статистикийн хороос мэдээлсэн. Өөрөөр хэлбэл хүүхдийн дийлэнх хэсэг нь өдөр тутмын амьдралынхаа ихэнх хугацааг сургуулийн орчинд өнгөрүүлж байгаа нь тус орчны аюулгүй байдал, эрүүл мэндийн хамгаалалтыг төрөөс онцгойлон анхаарах шаардлагатайг илтгэж байна. Өвчлөлийн хувьд шүдний өвчлөл хүүхдүүдийн дунд тэргүүлэх шалтгаан хэвээр амьсгал хооловсруулах замын өвчлөл өндөр, сүрьеэгийн өвчлөл буурахгүй байна. Осол гэмтлийн хувьд Монгол улсын хэмжээнд сүүлийн 5 жилийн хугацаанд 6-аас 18 насны нийт 250 мянга орчим хүүхэд осол гэмтэлд өртсөн бөгөөд үүний 13.5 буюу 33,689 тохиолдол нь сургуулийн орчинд бүртгэгдсэн байна. Сургуулийн орчинд гарсан осол гэмтлийн шалтгааныг дотор нь зам тээврийн осол, амиа хорлох оролдлого, хүчирхийлэл зэргийн улмаас үүссэн тохиолдлууд сүүлийн жилүүдэд өсөх хандлагатай байгаа нь анхаарал татж байна. Хамгийн ноцтой нь хүүхэд сурч боловсрох зорилгоор очисон сургуулийн орчинд эрүүл мэндэд эрсдэл учруулах, цаашлаад амь насаа алдах харамсалтай тохиолдлууд бүртгэгдсээр байна. Сургуулийн орчны эрсдэлийг авч үзэхэд Нэгдсэн Үндэсний байгууллагын хүүхдийн сангийн захиалгаар 2024 онд хийсэн хүүхдийн орчны эрүүл мэндийн үнэлгээ судалгааны үр дүнг харвал 79% нь хурд сааруулагчгүй замтай ойр, 73% нь аюулгүй спортын талбайгүй, 76% нь ил задгай цахилгааны утасны эрсдэлтэй, 51% нь авто замтай хэт ойр байна. Дотоод орчны эрүүл ахуйн хүрээнд сургууль цэцэрлэгэд засвар хийсний дараа будаг бусад материалаас ялгардаг формальдегид стандарт хэмжээс 2-оос 3 дахин их, бензол 3.5 дахин их, хар тугалга 2-оос 5 дахин их, хром 2.3 дахин хэтэрсэн дотоод орчны судалгаагаар тогтоогдсон. Эдгээр бодис нь хорт хавдрын эрсдэл, дархлаа сулрах, хүүхдийн өсөлт хөгжилд сөргөөр нөлөөлөх, архаг амьсгалын замын өвчин ихэсэх эрсдэлийг дагуулдаг. Нийгмийн тулгамдсан асуудал сургуулийн орчинд дээрх асуудлаас гадна сурагчдын хоорондын харилцаа хандлагатай холбоотой ноцтой асуудал болох үе тэнгийн дээрэлхэлт бодитоор байгаа боловч түүнийг зохицуулах, урьдчилан сэргийлэх тогтолцоо хангалтгүй байна. Энэ нь өнөөгийн сөрөг нөхцөл байдлыг бий болгоход нөлөөлж байна. Судалгаанаас харахад сургуулийн орчинд гарч буй осол гэмтлийн тэргүүлэх шалтгаануудын дунд хүчирхийлэл, дээрэлхэлтээс үүдэлтэй гэмтэл бэртэл өндөр хувийг эзэлж эхний дөрөв дэх шалтгаан болж байна. Ийм сургуулийн орчинд үе тэнгийн дээрэлхэлтээс урьдчилан сэргийлэх, эрт илрүүлэх хариу арга хэмжээ авах, сурагчдад сэтгэл зүйн зөвлөгөө өгөх, дэмжлэг үзүүлэх цогц тогтолцоог бүрдүүлэх нь хүүхдийн эрхийг хамгаалах, аюулгүй байдлыг хангах бодлогын чухал чиглэл болж байна. Үе тэнгийн дээрэлхэлттэй холбоотой харилцааг хүүхэд хамгааллын тухай хуульд тодорхой хэмжээнд зохицуулсан боловч сургуулийн орчин дэх эрүүл мэнд, аюулгүй байдлын асуудалтай уялдуулсан урьдчилан сэргийлэх болон дэмжлэгийн механизмыг нарийвчлан тусгасан зохицуулалт дутмаг байна. Иймээс сургуулийн орчинд эрүүл мэнд, аюулгүй байдлын тухай хуулийн төсөл дээрх зохицуулалтыг уялдуулан тусгаж, хамтын ажиллагааг бэхжүүлэх, урьдчилан сэргийлэх болон хамгааллын тогтолцоог сайжруулахад чиглэсэн заалтуудыг түлхүү тусгасан болно. Олон улсын туршлагыг харахад дэлхий дахинд сургуулийн орчны эрүүл мэндийг системтэй шийдсэн туршлага байна. Тухайлбал Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас эрүүл мэндийг дэмжих сургууль хөтөлбөр хэрэгжүүлдэг. Уг хөтөлбөр нь сургуулийг бүхэлд нь хамарсан бодлого, орчин, үйлчилгээ, оролцоогоор дамжуулан хүүхэд болон хамт олонны эрүүл мэнд сайн сайхны байдлыг дэмжих цогц хөтөлбөр юм а. Нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан хүүхдийн аюулгүй орчны стандартыг тодорхойлсон. Хүүхдийн аюулгүй орчин гэдэг нь хүүхдийг аливаа эрсдэлээс хамгаалж, эрүүл аюулгүй хөгжих, суралцах, сэтгэл зүйн дэмжлэг авах нөхцөлийг бүрдүүлсэн орчин хэмээн тодорхойлсон. Монгол улс эдгээр сайн туршлагыг нутагшуулах шаардлагатай байна. Иймд хүүхдийн эрүүл мэнд аюулгүй байдлыг сургуулийн орчинд бүрэн хангах, эрсдэл хүчин зүйлийг бууруулах, урьдчилан сэргийлэх цогт тогтолцоог бүрдүүлэх нь төрийн бодлогын тэргүүлэх чиглэл байх шаардлагатай байна. Бусад хуультай давхцаж буй эсэх тэдгээрийн уялдаа холбооны талаар сургуулийн орчны эрүүл мэндийн аюулгүй байдлын тухай хуулийн төсөл хүүхэд хамгааллын тухай хуультай давхардуулалгүйгээр суралцагчийн сэтгэл зүйн боловсрол, зөвлөгөө өгөх, тусламж дэмжлэг авах орчныг бүрдүүлэх, сургуулийн сэтгэл зүйч, эмч холбогдох албан тушаалтан нь суралцагчаас тогтмол асуулга авах гэх мэт арга замаар суралцагчийг хүчирхийлэл, үе тэнгийн дээрэлхэлтэй хохирогч болж буй эсэхийг илрүүлэх боломжийг олгоно. Суралцагчийг хохирогч болж болзошгүй тохиолдолд яаралтай хүүхэд хамгааллын тухай хуульд заасан хамгаалах эрхийг сэргээх арга хэмжээ авах боломжийг бүрдүүлж өгөхийг зорьсон. Үүгээр уг хуулийн төсөл нь хүүхэд хамгааллын тухай хуульд заасан зохицуулалтуудтай давхардалгүй, харин хүүхэд хамгааллын тухай хуулийг бодитоор хэрэгжүүлэхэд дэмжлэг үзүүлэх замаар хууль хоорондын уялдааг хангаж өгсөн. Хэрэгжихгүй норм стандарт байх нь хоосон цааснаас ялгагдах зүйлгүй бөгөөд сургуулийн орчинд суралцагч хүүхдүүд нь амь насаараа эрсдэх, эрүүл мэндээрээ хохирох явдал буурахгүй гарсаар байна. Сургуулийн орчны эрүүл мэнд аюулгүй байдлын тухай хуулийн төсөл нь сургуулийн орчинтой холбогдох норм стандартыг заавал дагаж мөрдүүлэх эрх зүйн үндэслэл механизмыг бүрдүүлэхийг зорьсноор онцлогтой. Үүнд норм стандартыг дагаж мөрдөөгүйгээс үүсэх хариуцлагын асуудлыг тусгаснаас гадна дагаж мөрдөж буй оролцогч талуудыг урамшуулах зохицуулалтыг ч орхигдуулаагүй. Энэхүү хуулийн төсөл нь дөрвөн бүлэг 27 зүйлтэй. Нэгдүгээр бүлэгт сургуулийн орчны эрүүл мэнд аюулгүй байдлын тухай хууль нь өмчийн хэлбэр харгалзахгүй бүх шатны сургуулийн орчинд суралцагчийн эрүүл мэндийг хамгаалж дэмжих, эрүүл аюулгүй орчин бүрдүүлэх, эрүүл зан үйлийг төлөвшүүлэх, өвчлөлөөс урьдчилан сэргийлэх үйл ажиллагааг зохион байгуулж хэрэгжилтэнд хяналт тавих харилцааг Монгол улсын холбогдох хууль тогтоомж болон олон улсын гэрээнд нийцүүлэн ялгаварлан гадуурхахгүйгээр дэгш хүмүүнлэг нууцлалыг хангаж суралцагчийн эрх ашигыг нэн тэргүүнд тавих зарчмаар зохицуулах оршихоор тусгалаа. Хоёрдугаар бүлэгт эрүүл мэндийг дэмжих сургуулийн нэгдсэн бодлогыг улсын хэмжээнд баталж, сургууль бүр хэрэгжүүлэх суралцагчийн эрүүл мэндийг хамгаалах дунд хугацааны төлөвлөгөө, тогтмол үзлэг шинжилгээ эрт илрүүлэг, яаралтай тусламжийн бэлэн байдал, цахим бүртгэл тайлагнал, нотлогоонд суурилсан төлөвлөлт, халдварт болон халдварт бус өвчнөөс урьдчилан сэргийлэх сэтгэл зүйн дэмжлэг, эрүүл мэндийн боловсролыг цогцоор нь хэрэгжүүлэх замаар суралцагч багш ажилтны эрүүл аюулгүй орчныг бүрдүүлж, хүүхдийн эрүүл мэндийг системтэй хамгаалах эрх зүйн үндсийг бүрдүүлэхэд чиглэгдэх юм а. Гуравдугаар бүлэгт сургуулийн орчны аюулгүй байдлыг хангах, аливаа осол гэмтлээс урьдчилан сэргийлэх, эрүүл ахуйн стандартын хэрэгжилтийг хангах, түүнээс учирсан нөхөн төлбөр олгохтой холбоотой дараах агуулга бүхий зохицуулалтыг тусгалаа. Түүнчлэн сургуулийн орчинд тавигдах нэмэлт шаардлагыг тусгасан бөгөөд цаашдаа суралцагчдыг орчны бохирдол, тэдгээрээс улбаатай өвчлөлөөс урьдчилан сэргийлэх боломжтой болно. Дөрөвдүгээр бүлэгт тус хуулийг хэрэгжүүлэхтэй холбогдох санхүүгийн олон талт эх үүсвэрийг ашиглаж болох эрх зүйн үндэслэлийг тусгалаа. Эрхэм гишүүд ээ, хүүхдийн эрүүл мэнд бол зөвхөн эрүүл мэндийн салбарын асуудал биш ээ. Энэ бол улсын хөгжлийн суурь асуудал юм аа. Эрүүл боловсролтой иргэн эх орны хөгжлийн үндэс юм аа. Сургууль бол хүүхдүүд амьдралынхаа хамгийн их цагийг өнгөрөөдөг орчин. Тиймээс бид энэ орчныг эрүүл, аюулгүй, хамгаалалттай болгох үүрэгтэй. Иймд сургуулийн орчны эрүүл мэнд аюулгүй байдлын тухай хуулийн төслийг хэлэлцэн дэмжиж өгөхийг хүсье. Анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа. За, баярлалаа. Төслүүдийн талаарх хүний хөгжил нийгмийн бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг Улсын их хурлын гишүүн Дулмын Бумбачар гишүүн танилцуулна. Бумбачар гишүүнийг урьж байна. Улсын их хурлын гишүүн Алтаншагаагийн урилгаар нийслэлийн ерөнхий боловсролын 154 дугаар сургуулийн 12-ын.